Нигмийн амгалт хөдөлмөрийн яам нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сан болон олон улсын хөдөлмөрийн байгууллагатай хамтран гар аргаар алт хэлбэрлэж байгаа иргэдийг эрүүл мэндийн үнэлэлт үн төлбөргүй хамруулах, хөдөлмөр эрхэлж байгаа хүүхдүүдийг сургуульд хамруулах зэрэг томоохон төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж ирсэн байна. Мөн Швейцарийн олон улсын хөгжлийн агентлагтай хамтран хоёрын алт хэлбэрлэж байгаа нийт иргэдэд тоолгод хамруулах ажиллагч эхлүүлээд байна. Нэгдсэн дүн бол гараад ирэхээр бид өндөр үнслээд энэ гар аргаар халтуулж үргэдэд нийгмийн хамгааллын сайжруулалт ямар арга хэмжээ авах уу, хөдөлмөрийн дэмжих чиглэлээр ямар одоо идэвхтэй үйлсээр хамруулах уу гэдэг юм бодлого одоо боловсруулахад энэ үзлэг бол нэлээд тийм ачаалттай болно гэж үл тооцож байгаа. Тэгээд ер нь гар аргаар албалж үргэдэд хөдөлмөр зохион байгуулалтыг оновчтой болгох, тэгээд энэ хүрээндээ хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа эрхлэхүйн чиглэлийн одоо бас зөвлөгөө заавчлага одоо өгөх ийм одоо ажлууд их үлгэрч чухал байгаа юм. Эдгээр арга хэмжээний үр дүнд ер нь цаашдын гар аргаар алт болж үргэдэг нийгмийн хамгаалыг одоо сайжруулах талбартойгоор хөдөлмөр зохион байгуулалтыг босруулах талбартойгоор ер нь сая засгийн газраас энэ гар аргаар алт болж үйлээс зохицуулалт төр жирэм болго батлан гаргасан. Цаашдаа энэ гар аргаар алт болж үргэдэг нийгмийн хамгаалыг сайжруулах талбартойгоор энэ харилцааг зохицуулах тусгай хууль одоо гаргаж зайлшгүй батлан одоо хэрэгжүүлж зайлшгүй шаардлагатай гэсэн юм чиглэлийн асуудлууд бол байна. Бид бол амхан ихнийх нь ямар ч байсан олон улсын байгууллагатай хамтраад энэ эрүүл мэндийн одоо үйлчлэг өн төлбөргүй явуулдаг байх. За тодорхой хэмжээнд хүүхдүүдийг энэ ерг албан бусдаас сургалтанд одоо хамруулдаг ийм одоо чиглэл үйлчлэгэнд бол хамрагдаж байна. За цаашдаа энэ гар аргаар алт болж үргэдэм даатгалын албатай асуудал, ялангуяа эрүүл мэндийн даатгалд хамруулах асуудал, нийгмийн даатгалтаа хамруулахтай албатай асуудлууд маш одоо тулгымцсан асуудлууд бий. Эдгээрийг бас хууль тогтоомжтой болсон гол бүрийн бас нэлээд одоо ажлуудыг шигцлэх ёстой гэсэн бодлууд байна. За гар аргаар алт хэлбэрлэх байдал манай улсад 10 жилийн өмнө эхэлсэн боловч өнөөдрийг хүртэл хуулиар хүлээн зөвшөөрөгдөөгүй хөдөлмөрийн тоонд орж ирсэн. За тиймээс чинд байгаа иргэд нийгмийн халамж үйлчлэгнээс гадуур байж ирсэн. Харин гадны байгууллагатай хийх энэ судалгааг үндэслэн засгийн газар цаашид авах арга хэмжээгээ тодорхойлох юм байна. Өвөрхангай аймгийнхан жилдээ 13 мянган тонн гурил хэргэлдэг байна. Тус аймгийнхан энэ жилийн тариалтаас хэрэгцээт гурилынхаа 5% хангах зорилт тавьсан байна. За хэдийгээр энэ зорилт тийм өндөр биш ч гэлээ өвөрхангачдын хувьд ч хамгийн дэвшил болж байна. Засгийн газраас хүнсний хангамж аюулгүй байдлын жил болгосонтой холбоотойгоор тус аймгийнхан энэ жил 1200 гад үр тариа тариалж 1080 тонн ургац хурааж авснаар гурилын хэрэгцээнийхээ 5% хангах юм байна. Гэхдээ тариалтын хэмжээ өнгөрсөн жилийнхээс багасжээ. За энэ жилийн хувьд бол үр тариа бол хуучин тариа хүрэхгүй байна. Нэг 800 орчим гад одоо үр тариа тариалсан, тариалтаа хийдсэн байж байгаа. За энэний гол шалтгаан бол юу гэхээр манай хар хөрөндөх аж ахуй нэгжүүд маань үрийн хөрөлцөө хангамж, үрийн чанар муу байлаа. Ийм учраас одоо тариалах хэмжээний одоо тийм үр хангалтгүй байсан учраас арай бага тариаллаа. За аймгийн хэмжээгээр төмс хүнсний нөгөө малын тэжээл бол одоо хуучнаасаа нэмэгдэж, ялангуяа натрийн 3-р хаянтай энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажилтай холбогдож төмс хүнсний нөгөө малын тэжээл бол хуучнаасаа илүү тариалагдлаа. Өвөрхангай аймгийн хэмжээнд жилдээ 13 мянган тонн гурил хэргэлдэг байна. Газар тариалангийн үйлдвэрлэлд шин техник технологи нэвтрүүлж, услахатад тариалангийн хэмжээг нэмэгдүүлснээр цаашид гаагаас авах ургацынхаа хэмжээг нэмэгдүүлж, гурилынхаа хэрэгцээг хангах боломжтой болох юм байна. Жил бүрийн дулааны улиралд ордог бороо нийслэлийн орон сууцны чанарыг таниулж байна. Худалдан авахаас өөр аргагүй мэт болтол сурталчилдаг орчин үеийн зарим орон сууцны дээвэр хитгэн өдрийн үргэлжилсэн борог давж гарч чадахгүй байна. Богд орхоролд байр худалдаа авснаас хойш 6 давхрын айлууд 4 жилийн турш хаврын хаварт дусаалдор төмпөн сав тосож амьдарч байна. Тухайн үед 20-30 сая төгрөгөөр 5 тогтой гэж бодож авсан байр нь хавар болохоор л ингэж дусаал гожиж аргыг нь мардаг болжээ. Оршин суугчид Богдарын удирдлагуудад анхны жилээс нь л эхэлж дээврээ засах шаардсан ч өнгөрсөн жил нэг янзалсан байна. Гэхдээ жилийн өмнө зассан дээвэр хитгэн өдрийн борооны усыг халахлах чадахгүй байна. Одоо дусаал тосохгүй гэсэн. Тэгсэн чинь одоо их байдгаа тусаал ихлээ. Бид өөрсдөө зах хэмжээгээр засвар хийсэн дотор тийм юм усаж барьж ярилгаж бас зах хэмжээнд засвар хийгээд. Тэгээд одоо буцаад ийм байдалд орж байна. Тэгээд одоо энэ чинь аль талаар их хөдөлгөлтэй байна. Бизнесийн хувьд ч гэсэн их хөдөлгөлтэй. Дах тухайн хувьд бол мэдээж хэрэглэх иймэрхүү байдалтай байдаг.
Хятадууд уг нь барилга сайн барьдаг гэж монголчууд амсаатай байдаг ч Богдар хороолын оршин суугчдад лав гүйцэтгчд чанарыг харуулж чадаагүй байна. 100% хятадын хөрөнгө оруулалтад Богдар хороолын зөвхөн 4.6 давхрын 3 айлар ороход л ийм байдалтай байна. За бусад байрны дээд давхрын оршин суугчч бас тусаал гоож тагсах гомдолтой байдгаа гэж энэ байрныхан хэлж байна. Хамгийн орчин үеийн байрыг хэдэн 10 саяар худалдаж авсан хэн ч жилийн жилд ингэж дээврийн ус тосож амьдрахыг хүсэхгүй. За худалдаж авсан байрлал нь чанаргүй мүү гэдгийг оршин суугчд заавал орж амьдрсан өнөө мэддэг ийм байдал жил жилийн хавар зууны бороонор тасардаггүй бараг боломжтой л болжээ. Цагийн төлбөр гадаад мэдээгээр үйлчилж байна. Хүлэмжийн хийг бууруулах талаар урт болон дунд хугацааны төлөвлөгөөний талаар дэлхийн улсууд санал хуваагдаад байна. Өмнөд Солонгосын нийслэл Сөүл хотноо дэлхийн 16 улсын төлөөлөгчд өнгөрсөн бямб гаргаас эхлэн энэ талаар хэлсэн юм. Энэ удаагийн уулзалтаар гаргасан саналыг эх сард Японы Хоккайдо аралд болох их 8 дээд хэмжээний уулзалтаар танилцуулахар төлөвлөжээ. Дэлхийн цаг уурын дулааралтай тэмцэхэд хамгийн түрүүнд хүлэмжийн хин ялгаруулалтыг 2050 он гэхэд одоогийнхоос 50 орчим хувиар бууруулахар дэвшүүлсэн зорилтын талаар дэлхийн улс төрчид анхаарлаа хандуулж байгаа юм. Гэхдээ урт хугацааны төлөвлөгөө нь эдийн засгийн нөхцөл байдалд сөрөг нөлөө үзүүлнэ гэсэн байр суурийг зарим улсын төлөөлөгчид илэрхийлсээр байна. Аж үйлдвэрлэсэн орнуудын үйлдвэрийн салбар тавигдах хүлэмжийн хин хэмжээ нь сөргөр нөлөөлж болшгүй юм. Энэ удаагийн уулзалтын дараагаар Японы гадаад хэргийн яамны дэлхийн чанартай бодлогын хэсгийн тэргүүн Кожи Цуруяка дэлхийн эдийн засгийг тодорхойлогч улс орнууд ирээдүйд хүлэмжийн хин хэмжээг бууруулах талаар санал нэгтээ оролцох нь цаашдын зорилтод эерэг нөлөө үзүүлнэ хэмээн сэтгүүлчдэд өгсөн ярилцлагатаа дурдан уриалж байгаагаа илэрхийллээ. Хэрвээ Израилийн зүгээс Ираны эсрэг цэрэг дайны ажиллагаа эхлэн нөхцөлд Иран улс хариу зөвхөлтэй өгөх болно хэмээн мэдэгдээд байна. Өнгөрсөн баасан гарагт Америкийн нэгдсэн улсын New York Times хэвлэлд энэ сарын ихэр Израилийн батлан хамгаалагчийн хүчин Ираны цөмийн байгууламжуудын эсрэг хийх цэргийн ажиллагааны бэлтгэлийг хийж эхэлсэн гэсэн мэдээлэл нийтлэгдсэн нь олонний анхаарлыг татаж эхэлсэн юм а. Ираны батлан хамгаалагчийн сайд Мустафа Мохамед Нашар өнгөрсөн ням гарагт хийсэн мэдээлэлдээ тус улсын цөмийн хөтөлбөр хэрэгжүүлэх эрхтэй гэдгийг онцлон тэмдэглээд үүний эсрэг цэргийн тогтолцоо эхсэн нөхцөлд батлан хамгаалагчийн хүчин бэлэн байдалд байгаа гэдгийг тэмдэглэжээ. Тайландын ерөнхийлөгч Самак Сунравич засгийн эрхнээс буухгүй гэдгээ мэдгдээд байна. Түүний засгийн газрыг нэн даруй бууж өгөхийг тус улсын иргэд шаардна чагсаалц цуглаан хийж эхлэдэг байгаа юм. Өнгөрсөн ням гарагт ерөнхий сайдыг албан тушаалаасаа авчрахыг шаардсан иргэд засгийн газрын ордны үүдэнд цуглаан эсэргүүцлийн чагсаалаа үргэлжлүүлсэн байна. 4 сарын өмнө уг албан тушаал томилгсон Самак Сунравич ерөнхий сайд батлан хамгаалахын сайдын хуваар цаашид хуулийн дагуу улс орны хэргийг удирдан зохион байгуулах болно гэдгээ мэдгдээд байна. Түүний хуучин ерөнхий сайд Такшин Шинаватрагийн үзэл баримтлалаар улс орны хэргийг удирдах байна хэмээн чагсаалт цуглаанд оролцогчд үзэж байгаа ч одоогийн засгийн газар Такшин Шинаватратай ямар ч холбоо сүлбэгүй гэдгийг ерөнхий сайдын хуваар тэрээр мэдгэтлээ. Дэлхийн 2 дугаар дайны төгсгөл болсон газар буюу Окинавагийн өмнөд бүсэд Японы иргэд инхийн чагсаалт цуглаан хийлээ. Энэ удаагийн цуглаанд дайны үеэр амир үтсэн цэрэг ирсэн гэр бүлийнхэн болон орон нутгийн сургуулийн сурагчид гээд нийтдээ 800 гаруй хүн оролцсон байна. Өнөөдөр өглөө болсон энэ арга хэмжээний үеэр иргэд Итаман хотын талбайгаас гараагаа авч нийтдээ 8 км газрыг туулан дайны төгсгөлийн цагт хүрсэн байна. 63 жилийн өмнө болсон түүхэн гашуун дайны үеэр амир үтсэн хүмүүсийн дурсахлыг хүндэтгэж үз залуу үеийнхэн ийм гашуун үе хизээш бүү тохиолдоос дэлхийн 50 амглан байх тугай хэмээн илэрхийлж байлаа. Ирэх 8-р сард бол Олимпийн наадмын үеэр усан спортын тэмцээний арга хэмжээг зохион байгуулах Хятадын зүүн бүсийн Чиндао хотноо аюулгүй байдлыг хамгаалах сургуультыг хийж эхэлжээ. Иргэн бомбт хотод далай болон их газрын аюулгүй байдлын системийг шалгах, орон нутгийн оршин суугчдын аюулгүй байдлыг хамгаалахар хиймэн бодис хадгалах төхөөрөмжүүд шалгалт хийжээ. Чиндао хотын цагдаагийн газрын тэргүүний мэдээлж байгаагаар Олимпийн наадмын үеэр тус бүсэд хэдэн зуун дүрс бичлэгийн камер суурилуулж, түүгээрс зогсохгүй усан доорх аюулгүй байдлыг хамгаалах системийгч суурилуулахар болжээ. Монголын медиагийн талаа бүхэнд цагийн өр төлбөрөөр хүргэлээ. Анхаарал тавьсанд баярлалаа. 20 цагаас уулзлаа. Түр баярлалаа.